За 41-ний функцийн уламжлал нь аль вэ гэж. Тэгэхээр синус x-тэй нэмэхний функцийн уламжлалыг авлаа. Синус x-ээс косинус x тогтмол тооны уламж тэг. Тэгэхээр косинус x гарах нэ. За энэ функцийн x-ийн хойс дэх налтыг олоорой гэж. Тэгэхээр налалт гэдэг маань уламжлал аваад x0-оор орлуулад энэ маань манай шулууны налалт. Тэгэхээр би натурал логарифм x-ээс уламжлал авахаар 1-ийг хуваах нь x болоод тэгэхээр уламжлалын 2 зэрэг дэх тэгэхээр 2-ыг орлуулахаар 2-ны 1 буюу налалт нь 0.5 бахнэ. Уламжлал аваад энэ гарсан бол 3 зэрэг 4-ийг авдаг бол 2 зэрэг хэдийг авах гэж. Тэгэхээр уламжлал нь нэмчин бүгд анхны f-д x-ийг функц болохын тулд эндээсээ интеграл авнаа гэсэн. За тэгэхээр энэ бүхэл хэсэг ялгахтаар тэ хуваарьтайгаа адилхан болохын тулд 1-ийг хасаад 2-ыг нэмээд өгч. Тэгэхээр манай x-с 1-ийг гарчиж байна. Тэгээд гишүүнчлэн хуваанаа. Өнбөл x-с 1-ийг хуваах нь x-с 1 нэмэх нь 2-ыг хуваах нь x-с 1. За эндээс интеграл 22 урагдаад 1-ээс интеграл авахаар за эхлээд 1 гэдэг чи 1 дээр нэмэх нь 2-ыг хүрчих 1-ийг хуваах нь x-с 1 гэж. Тэгэхээр бүгд 1-ээс интеграл авахаар x болоод 2-ыг хүрчих 1-ийг хуваах нь x-с 1 гэдэг бол натурал логарифм x-с 1 болчихно. Тэгээд манайх энд нэмэх нь уламжлал авахд алга болсон мөр магадгүй ямар нэгэн тогтмолтой. Гэтэл бүгдээрээ 3 цэг дээр 4-ийг авдаг бол 2 цэг дээр хэдийг авах вэ гэсэн. За тэгэхээр 3-ыг орлуулаад сул тоглол. За нэмэх нь цааш. За энэ функцтэй бүгд 3-ыг орлуулнаа. За 3-ыг орлохоор 3 дээр нэмэх нь 2-ыг үрчин ийлэн 3-аас нэгсгээр 2 болчихно. Тэгээд нэмэх нь c. Тэгсэн чинь энэ маань 4-тэй тэнцвэрсэн. Тэгэхээр эндээс c-г олохоор 4-өөс 3-аар 1-ээс асах нь 2-ыг үрчин ийлэн 2. За манай c сул том маань юм байна. Тэгэхээр анхны функц маань ямар функц байсан гэсэн чинь x дээр нэмэх нь 2-ыг үрчих нь натурал логарифм x-с 1 c маань 1-ээс 2-ыг үрчих нь ийлэн 2. За одоо энэ чи би явах гэсэн чинь энд 2-ыг орлуулнаа. За x хонд 2-ыг тавьсан чинь 2 дээр нэмэх нь 2-ыг үрчих нь ийлэн 2-ээс 1-ээс 1 нэмэх нь 1-ээс 2-ыг үрчих нь ийлэн 2. За ийлэн 1 маань 0 болчихно. Тэгэхээр 1 дээр нэмэхээр 3-аас 2-ыг үрчих нь ийлэн 2. Тэгэхээр манай f-д 2 авч утгах нь энэ ахнэ. f-д 2 дээр гэсэн баха. За тийм байна. За 44 танкс квадрат x-с интеграл авна гинэ. Тэгэхээр танкс квадрат x маань синус квадрат x-ийг хуваах нь косинус квадрат x. За синус квадрат x-ийг бүгд 1-ээс хасах нь косинус квадрат x хуваах нь косинус квадрат x. За тэнгуүлээ гişүнлээ бод өгч тэ эндээс 1-ийг хуваах нь косинус квадрат x-ээс хасах нь косинус квадратыг косинус квадрат авахаар 1 болчихно. Энийг хүн косинус квадратаас интеграл авахаар бол нэг хүн косинус квадрат x маань юунаас уламжлах гардаг вэ гэсэн чинь танкс x. Хасах нь 1-ээс интеграл авахаар x тэгээд нэмэх нь c. За 45. X сарамсргүй хувьсгчийн магадлалын дархлтыг хүснэг төгссөн юм байна. А болоорой гэж. Тэгэхээр манайх бүтэн нийт магадлалуудын нийлбэр маань нэгтэй тэнцвэх хэрэгтэй тий 0.15 2 байх магадлал 0.25 3 байх магадлал нь а 4 байх магадлал 0.4 гэх нийлбэр нь 1 байх хэрэгтэй. Тэгээд нэрийг нэмэхээр 0.4 ингээд нэмэхээр 0.8 болоод эндээс а-га болохоор 1-ээс асахаар 0.2. За 46. За сансруу хувьсгчийн дархлтын ингээд өгсөн y нь пиот том y нь энэ y энэ дархлтын томьёо нь k 34-өөс y юм байна. Тэгээд y нь энэ үйт гэсэн. За тэгэхээр одоо эндээс өсөв гэхээр бүгдээрээ эхлээд юу болт y нь за шууд нөхснөх хэлчдөө тий биднээсээ хард сурснаар бол y энэ ч харуулсан багтал. За y нь ямар утга вэ чинь 0 1 2 3-ыг авна гинэ. За 0-ыг болохоор энэ ч k-гийн хооронд 0-ыг тавихаар k биш y-ийн хооронд ч
0-ийг тавихаар энэ маань 4y. За 1-ийг тавихаар 4y шиг 4k шүү. 4k. За дараа нь 1-ийг тавихаар энэ чинь 4-өөс 1-ээс гарчин 3k, 2-ийг тавихаар чинь 4-өөс 2-ээс гарчин 2k, 3-ийг тавихаар 1k. За тэнгуэл эндээс манай энэ магадлалын нийлбэр маань 1 гарах хэрэгтэй. Эндээс бүдрэг k болчихно. 4k, 3k, 2k энэ нийлбэр маань 1 гарах хэрэгтэй. Эндээс 7 дээр 3-ыг нэмэхээр 10k 1 болоод k болохоор k нь 10-ны 1 юм байна. За одоо бүгд эндээс явах гэсэн чинь p y нь 2 байх үе магадлалыг болгоно. Тэгэхээр 2 байх үе магадлал маань энэ байна. 2k. Тэгэхээр 2k буюу би k-га олцсон шүү дээ. 11 гээд. Тэгэхээр магадлал нь 10-2 буюу за 10-ийн баталгаа бол 0.12, энгийн баталгаар бол 5-1 гэсэн тавьсан хариу гэсэн байна. За 47. Комплекс тооны бодит хэсэг нь 5, хуурам хэсэг нь хас 3 бол z комплекс тоо болоорой. Комплекс тоо нь x нэмэх нь y хэлбэртэй. За бодит хэсэг гэж x-ийг хэлж байгаа. А-ийн буюу хуурам хэсэг нь болохоор энэ хас 3. Тэгэхээр манай комплекс тоо маань 5-аас хасах нь 3 ай байна. За 48-ны комплекс тоо хэлбэрчлаарай гэж. Тэгэхээр 4-д нэмэх нь 2i-ыг үржих нь 3-аас хань i. Эндээс 3 4-ийн 12. Ингээ үржлээ хасах нь 4i. Ингээд үржүүлэхээр чинь 6i. Хасах нь 2i квадрат. Тэгэхээр 12-оос төсөөтэй шүү дээ эмэгтэйлээ 2i. За манай i квадрат маань хасах нь шүү дээ тий. Тэгэхээр эндээс 12 дээр нэмэх нь 2i. Хасахын нэмэх 2. Энийг нэмэхээр 14 дээр нэмэх нь 2i. За 49. Энэ интегралыг бодноо. Тэгэхээр y-ийн x дээр нэмэх нь 1, y-ийн x жоохон тодруулаач. За энэ бүгдийг y-ийн x дээр нэмэх нь 1-ийг a гэж оруулсан зохимжтой байна. Тэгээ хоёр талаас нь бүгдээрээ дифференциал авчи. Тэгээ хоёр талд нь d хэсэг тавьчих. За энэ бол уламжлалт гэсэн үг. За y-ийн x уламжлахаар өөр гарна. 1-ийн уламжлалт юм чинь dx, a-гийн уламжлалт 1 юм чинь d болчихно. За d-ийн орлогоо тавьчих бүгдээрээ. За y-ийн x-ийг үржих нь dx буюу энэ маань юу гэж таарсан гэсэн чинь dA интеграл dA болон y-ийн x-ийг орлуулсан шүү. Тэгэхээр энэ маань 1/a үржих нь dA болоод 1/a-аас интеграл авахаар натурал логарифм a. Тэгэхээр a нэмэх нь c шүү. За натурал логарифм a-гаар би юу тавьсан гэсэн чинь y-ийн x дээр нэмэх нь 1, нэмэх нь c. За тэгэхээр манай интеграл маань гарах нэ. За 50. За энэ тодорхой интегралыг бодорой гэж. За тэгэхээр ихэд бид бүгдээр юу ч гэсэн x дээр нэмэх нь 5-ыг хуваах нь x квадрат нэмэх нь x хасах нь 2-оо хэлбэр хаснаад тодорхой хэлбэр тавьчих. За тэгэхээр хуваар дээр байгаа энэ илэрхийлэлээ тэгтээ тэнцүүлсэн чинь манай нэг шийдэн 1, 2 дугаар шийдэн хас 2 гэж байна. Тэгэхээр x-с хасах нь 1, 2 дугаар шийдэн x-с хасах нь хас 2 гэхээр нэм 2. За ингэж өртгөн болгон задарч байна гэсэн үг. За тэгвэл одоо бүгдний хэлбэр тодорхой задлахын тулд хуваар нь x-с 1, нэмэх нь x дээр нэмэх нь 2 хоёулаа нэг зэрэгтэй юм шүү. Энэ a, энэ b байхаар бүгдээрээ a, b гэсэн тоог болно. За шугамн манай энэ хуваар нь шугамн илэрхийл буюу шугамн илэрхийллийг энэ зэрэгтэй байгууд бүгдээрээ дандаа хүртүүрнэ сул тоодог тийм. За юм байхаар болно. Тэгэхээр хуваар нь x-с 1-ийг үржих нь x дээр нэмэх нь 2, үржүүлэхээр ax дээр нэмэх нь 2a, нэмэх нь bx-с хасах нь b. За эндээс юу гэсэн үг манай x дээр нэмэх нь 5 маань энтэй тэнцвэрсэн шүү дээ. Хүртүүрүүдийн тэнцвэлж. Энд x-ийг хаалтан саргахаар a дээр нэмэх нь b, энэ болохоор 2a хасах нь b. За энэ хоёр тэнцүү байна гэж чинь a дээр нэмэх нь b маань нэгтэй тэнцүү байна. Коэффициент сул тоо маань 5 тэнцүү байна. Тэгэхээр эндээс a b хоёрын нийлбэр нь 1, 2a-аас хань b гэсэн нийлбэр нь 5 юм байна. За хооронд нэмсэн чинь 3a маань 6 болоод a-г олсон чинь 2 юм байна. A-г олсон 2 юм бол эндээс би b-г болохоор b маань 1-ээс хана a буюу
хасах 1 юм. Тэгэхээр B нь хасах 1 А нь 2. За тэнгуут л одоо эндээс бүгдээрээ манай А нь 2 B нь хасах 1 штэ. За нөгөө интегралаа бичиж 2-оос 3 хүртэл 2-оос 3 байсан баха. За тэгэхээр манай А маань 2 А B маань хасах 1 юм байна штэ. Хуваах нь манай хуваар нь А-гийн хуваар нь x-ээс зах 1, нөгөөх нь x-тэй нэмэх нь 2. За эндээс нь интеграл авах гэсэн үг. За тэгэхээр 2-ыг өчгөн 1-ийг хуваах нь x-ээс зах 1 маань a-лээс зах 1, хасах нь 1-ийг хуваах нь x-тэй нэмэх нь 2 маань a-лээ x-тэй нэмэх нь 2. За хэлбэрчлээд орлуулсан ч болно, эсвэл би шууд орлуулж 2-оос 3 хүртэл юм байна штэ. 2-ыг өчгөн гээд эхлээд x болгоно 3-ыг тавьчих. 3-аас 1 сар 2, хасах нь 2-оос 1 сар 1. Хасах нь a-ийн 3-ыг тавихаар чинь 5, хасах нь x-ийн хооронд 2-ыг тавихаар 4. За a-ийн 1 маань 0 гэдэг. Тэгэхээр хариу нь 2-ыг өчгөн a-ийн 2-оос хасах нь a-ийн 5, хасах нь нэмэх a-ийн 4. За энэ төсөв төгчдөөс эмэгтгэж та энэ хоёроо орбол 2-ыг за 2-оо хойш аргачих. Тэгэхээр энэ маань a-ийн 2-ын квадрат 4 болоод, хасах нь a-ийн 5 болоод, нэмэх нь a-ийн 4. За энэ хоёр маань нэмэгдээд адилхан чинь 2 шихэд a-ийн 4-өөс хасах нь a-ийн 5. За ийм байхгүй бол хариугаа бүр ингийн янзлсан байж магадгүй. 2-ын ишээ зэрэг болгоод оруулахаар 4-ийн квадрат 16, тэгээ хасах нь a-ийн 5 чинь хуваах нь 5 гэд ингээд тавьсан байж болно.